Засан байцгаана уу? Манай 10-10 цувралын манай анхны дугаар үрч байна. За 10-10 цувралаар бол баячууд хэрхэн баяцсан 10 туршлага, ядуу хүмүүсийн гаргадаг 10 алдаа, залуу багтай хийх 10 ном унших их ч гэсэн зөвлөгөөр манай 10-10 цувралын явах юм аа. За ингээд энэхүү 10-10 цувралын анхны дугаараар ядуу хүмүүсийн хийдэг 10 алдаа, баячууд хийжээч хийдгүү 10 зүйлийн талаар та бүхэндээ тайлбарлах гэж байна. За ингээд анхаарлаа машинд хандуулаарай. Цувралын маань нэгдүгээрт нь ядуучууд маш их телевизэр үздэг буюу телевизэр үзэхэд цагийг маш ихээр зарцуулах. Өдрийн цаг 24 буюу хүн болгонд та баян байсан ч гэсэн ядуу байсан ч гэсэн хүмүүс ганцхан зүйл нь бол тэгш байна. Энэ маань бол цаг хугацаа. Тэгэхээр та өнөөдрийн 24 цагийн 12 цагийг хэрхэн өөр өгдөлтөд өнгөрүүлж байна гэдэг маань бол таны ирээдүй хэр өнгөлөг байна гэдэг юм аа. За тэгэхээр та бид телевизрийг хэдий ч нэгээр үзэн, хэдий ч нэгээр бол цаг хугацаа алдаж байна. За ядуу хүмүүс бол маш их телевизрийг үздэг, Netflix юм шинээр гарсан цуурлууд, зургатаар гарч байгаа Солонгос телевизийн хамгийн их цуурлууд, тэр телевиз үхчээ, энэ нэг үхчээ гэдэг өөрт ямар ч хэрэггүй зүйлийг үздэг юм тохиолдлоо. Тэгэхээр за тэгэхээр бол та энэ дээр нэг ашуу байдаг. Манай үүхээр та хэрвээ телевизээр өөрөө гараагүй бол та тэрийг юунд үзэх вэ гэдэг хэлж байгаа. Та нь бас бодууштай үү гэдэг байна шүү. За тэгэхээр бачуусчуд байна гэдэг бачууд хийдгүү нэгдүгээр зүйл нь бол телевизээр маш их үзэх шүү. За сурлын маань хоёрдугаарт нь бол ядуучууд хувцсыг хямдралтай үед нь авахыг эрмэлздэг. Нэг ёсондоо та хувцс одоо сейлс буюу хямдрал зарцсан бах үед нь одоо сонголтгүйгээр сонголтыг хийх хэрэгтэй байгаа. Эдгээр та энэ хувцсыг нэг хувцсыг хөдөлж яваа нэг үнгүй авч байгаа мэд сэтгэл төрж байгаа боловч эргүүлээд авсан хувцс маань гэртэ хараад өмсөхөд бол мэдээж танд таалагдах нь бол 150% нь л одоо тийм байдаг гэж судалгаа гарсан байдаг. За тэгэхээр эн дээр бас нэгэн хатуу үгтэй энэ маань юу гэсэн үг гэхээр хямдралтай хувц гэдэг маань баячууд буюу мөнгөтэй боломжтой хүмүүс тэрийг бүтэн үнээр нь буюу хямдралгүй үед нь авахыг хүсээгүй хувц гэж тайлбарладаг. За тэгэхээр та хэдий мөнгө хэмж байгаа юм шиг боловч хэдий өөрийгөө тайтгарлуулаад би энэ хямдралаар авсан юм чинь энэ маань бол надад жоохон тохирохгүй байсан, жоохон гандцсан байлаа гэд зүгээрээ гэж битгий өөрийгөө тайтгарлуулаарай. Үнэхээр өөрт чинь хэрэггүй хувцсыг бол хэдий тэр хямдралтай байсан 70-80% хямдралтай байсан гэсэн түүний битгий авахыг эрмэлзээрэй гэж танд зөвлөг байна. За ингээд цувралын маань 3 дугаарт нь ядуу хүмүүс байнга түргэн хоол иддэг. Нэгэсэндээ түргэн хоол маань хэдий түргэн гэдэг нэртэй боловч тэр хоол маань бол хэдий мөнгө өргөхгүй цаг хугацаа одоо хэмжиж байгаа мэт санагдаж байгаа боловч 10-20 жилийн дараа таны эрүүл мэндэд бол асар их хохирлтоо байдаг. Тийм болохоор та түргэн хоолоос айлуудлах татгалзах хэрэгтэй. Хай нэг сартаа нэг, сартаа хоёр ч юм уу ингэж хэрэглэхэд бас болно. За тэгэхээр бачуудын гэдгүү ядуучуудын гаргадаг том алдаа бол түргэн хоолыг өөрийнхөө одоо хоолны цэсэд оруулах буюу өдрийн хоолны цэсэнд оруулдаг байдаг шүү. За ингээд цувралын маань 4-дүгээрт нь ядуу хүмүүс баячуудаас илүү залуу насандаа унтцсан байдаг буюу баян хүмүүс залуу насандаа маш их эртч хүмүүс байсан байдаг. За тэгэхээр хэрвээ та унтч өглөө босгоогаар одоо нэгэн унтдаг залуудаа унтсан байх юм бол энэ маань бол та баячуудаас хоцорч байгаагийн нас дүр зураг байдгийн байна. Эдий та залуудаа эртхэн босож ном уншиж өөргөө сэтгэн бодох чадвар өөрөө өөртөө одоо боловсралт нь одоо дэмжиж байвал энэ бол танд ирээдүйд банд хэрэгтэй. За энэ дээр бас нэг башин үг байдаг. Та залуудаа хөл сурсаагүй болвол хөшөрхөөрөө цус урсахна гэж үг байдаг шүү. Тэгэхээр та хэрвээ баяжхийг хүсэж байгаа залуу дүүнэр маань байх юм бол одооноос эхлэн та залуудаа эрт босож өөрийнхөө боловсралт одоо санаа тавих хэрэгтэй байдгийн байна шүү. За ингээд цувралын маань 6-т нь ядуу хүмүүс байнга бусдад чихийг оролддог. Энэ маань юу гэсэн үг гэхээр яагаад энэ асуудал надад тулгарч байна аа? Яагаад энэ л зөвхөн асуудал миний толгоонд бууж ийна гэж буюу энэ засгийн газараас боллоо,
энэ тухайн компаниас боллоо, энэ компани захирлаас мөн боллоо, оо энэ харуул манаачаас боллоо, энэ дүүгээс мөн боллоо, энэ ихчээс мөн боллоо гэж бусдад буруугаа тоххийг олддогт бас ядуу хүмүүсийн гаргадаг том алдаа байд юм шүү. Тэгэхээр та нэгэн гайхалтай үгийг бас энд танд санал болгоё. Амьдрал зөвхөн тань зориулж хийж байгаа юм биш, амьдрал таныг тойроод өөрчлөж байгаа гэж үгийг та хэрэг хурдан ойлгосон. Төдий чинь та бол амьдралд бол одоо хөл алдалгүй цаашаа үргэлжлүүлж боловсрох боломжтой байд юм байна шүү. Тэгэл цувралын маань листийн маань зураад нь ядуу хүмүүс хижээч мөнгө хадгалдаггүй. Мэдээж хадгаламж өсгөөс эхэлнэ, хадгаламж өөрөө өөргөө засрах боловсролоос эхэлнэ. Тэгэхээр санхүүгийн боловсрол хадгаламжгүй бол одоо та цаашаа хөрөнгө оруулалт хийх өөрөө өөртөө хэрэгтэй зүйлд одоо мөнгөө зарцуулах боломжгүй гэдэг байна мэнэ. За тэгэхээр ядуу хүмүүс хижээч мөнгө хадгалдаггүй гэдэг одоо ийм зүйл байдаг байна. Тэгэхээр та хэрвээ баяжхийг хүсэх юм бол мөнгө хадгалж өнөөдрөөс хадгалж сураарай. За ингээд сурлын маань долоод нь бол баян ядуу хүмүүс мөнгийг орж ирэхээс өмнө гүрдэг буюу үрэх одоо төлөлгөөгөө гаргасан байдаг. Нэгэсэндээ нэг мөнгийг орж ирэхээс өмнө тэрийг хэрхэн зарцуулах вэ гэдэг толгоондоо бодсон байдаг гэсэн санаа. Тэгэхээр та хэдий та тийм орлого олох боломжтой ч гэсэн тэр орлогыг зөвхөн таны төр өвчин, карман эсвэл банкны дансанд орж ирэх үү бол тэрийг орж ирсэн орлого гэж битгий тооцоорой. Мөн ядуучуудын буюу одоо алдаа гаргадаг нэг мөн бол зээлээс зээлийн хооронд амьдрах буюу зээлээр ямар ч хэрэггүй зүйлд мөнгөө зарцуулах. Хэрвээ та зээл авч байгаа бол эргээд тэр маань ашигтай, таны бизнес хэрэгтэй принтер ч юм уу, таны бизнес хэрэгтэй нэгэн дэвтэр ч юм уу ном байх юм бол энэ маань эргүүлээ танд ашигтай өгөн шүү дээ. Түүнээс чинь та зээл тавиад шинэ готал зээл тавиад шинэ төрөвч авч байгаа бол энэ маань бол эргүүлээ танд ямар ч ашиг авчрахгүй байдаг байх юм байна. За ингээд зөвлөгөөний маань 7 дугаарт нь бол ядуу хүмүүс өөрийгөө ядуу хүмүүсээр хүрээлүүлдэг. За энэ бол бас нэг гайхалтай санаа. Та хэрвээ өөрийгөө хинбэ гэдгийг мэдхийг хүсэх юм бол ойр тойрныхаа орчинд байгаа 5 хүнийг нэгтгэж жишэх буюу 5 хүн чинь ямар хүн байна гэдгээс таны хинбэ гэдэг нь тодорхойлогддог гэдэг үг байдаг. Түүнтэй адилхан хэрвээ та хэрвээ баяжхийг хүсэж байгаа бол өөрийгөө зөвхөн ядуу хүмүүсээр битгий хүрээлүүлээрэй. Энэ юу гэсэн үг вэ гэхээр та тэнд хүрээлэлдэх юм бол таны сэтгэн бодох чадвар цаашаага потенциал буюу боломжит чадвартан нь бол энэ маань их нөлөөлдөг шүү. Тэгэхээр та ном унших ч юм уу эсвэл баячуудын гаргасан шийдвэрүүд, баячуудын гаргасан ярьслаг энэ төрөйг үзэн өөртөө одоо баян хүмүүсээр хүрээлүүлэхийг боломжийг илэрхийлэх хэрэгтэй байдаг юм байна шүү. За ингээд листийн маань 9-дүгээрт нь ядуу хүмүүс хідэж өөрийнхөө гаргасан санаачлаг эсвэл чадрыг хөөж 100% тэрийг одоо гүйцэтгэлийг нь хардггүй. Нэгэсэндээ тэд их маш их санаа санаачлаг гаргадаг, тэр их хідэж чадвартай боломжтой байдаг ч гэсэн тэд хизээж тэр санааныхаа араас гүйж тэр цоцолтгүй явж тэр санааныхаа үр дүнг хардггүй. Зөвхөн энэ бол боломжтой энэ юм байж магадгүй гэсэн сэтгэл санаагаар бодох төгтөйгөөр өөрийгөө хязгаарладаг. Тэгэхээр хэрвээ та баяжхийг хүсэх юм бол өнөөдрөөс эхлэн өөрийнхөө гаргасан санаанд тууштай мөн түүнийхээ ирээдүйн үр дүнгийн зөв буруу гэдгийг үзэх шаардлагатай байдаг юм шүү. За ингээд цувралын маань листийн маань хамгийн эцэст нь буюу 10 дугаарт нь баян хүн ядуу хүмүүс баячуудыг болов хитрхи их сүсэг бишрэлтэй байдаг. Хэдий бурхан гэдэг маань тухайн нэг байсан ч гэсэн тэдний хувьд бурханы шашин ч юм уу Есүсийн шашин нэг ч гэж болсон ч гэсэн тэдний хувьд бол баячуудаас илүү сүсэг бишрэлтэй байдаг. Би ингээд бурхан мөрөгч юм болов энэ номыг уншчих юм болов энэний гингчих юм болов миний ажил төрөл бүтэн би болов одоо сүнслэг шивтлэгтэй хүн болохоор бурхан намайг аварна гэдэг одоо гинэн бодолтой байдаг. Бурхны буюу сүнслэг шийдвэртэй одоо шүтлэгтэй байна гэдэг маань бол бусдын төлөө, бусдад туслах, бусдын сайн сайхны төлөө гэж та шүтж байгаа бол энэ бол жинхэнэ шүтлэг байдığım шүү. Түүнээс зөвхөн өөртөө зориулж, зөвхөн одоо өөрийнхөө хэрэгшээл зориулж, энэ зөвхөн өөрт чинь зориулсан бурхан мэтээр хандаад хитрхи их шүтлэгтэй байх нь бас ядуу байх нь бас том алдаа байдığım шүү. Хэрвээ та өнөөдрөөс баяжхийг хүсэж байгаа бол бурхан шашин шүтэж болно.
шүтлэгтэй байж болно, сүнслэг байж болно. Гэхдээ тэр маань эргүүлээд бусдын төлөө, бусдад зориулж, бусдын сайн сайхны төлөө шүтж байгаа бол эргүүлээд энэ маань бол танд өгөөж нь өндөр байдаг гэж та бүхэн ойлгох хэрэгтэй. За ингээд 10-10 цувралын маань анхны дугаар нь хөрлөө. Энэхүү дугаараараа бид 10 ядуучууд буюу одоо хүмүүсийн гаргадаг 10 алдаа, бажуудын хизээ шидгүү 10 зүйлийн талаар та бүхэндээ тайлбарлаа. За хэрвээ та өнөөдрөөс эхлэн чөлөөтэй өөрийнхөө гүр хүүхдэд болон хамааралтай хүмүүстэй одоо баяр баясгалан эрх чөлөөг авчрахыг хүсэж байгаа бол эдгээр миний саний хэлсэн 10 зүйлээс өөрийгөө ямагт холдуулж энээс татгалзаж бодож явах шаардлагатай юм биш үү? За ингээд анхаарал тавьсан үед л баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.